Эрдэнэ гişүү. Баярлалаа. Би зүгээр товчхон санал хэлэх гэсэн. Ер нь нэгдсэн төрийн албан татврын тухай хуульд өөрчлөлт оруулах энэ засгийн газраас оруулж ирж байгаа саналыг бол дэмжиж байгаа. Гэхдээ энд анхаарах олон асуудлууд байгаа. Үнэхээр өнөөдөр энэ салбараар нь янз бүрээр одоо лобби маягаар асуудлыг оруулж ирдэг. Салбар хоорондын одоо ямар нэгэн одоо тооцоо судалгаа байхгүйгээр зөвхөн лобби дээр үндэслэн байдлаар үнийн одоо татврын хөнгөлөлт үзүүлэх юм бодлогыг тодорхой хэсэг бүлэг хүмүүсийн захиалгаач гэх юм оруулж ирж хэлэлцүүлдэг. Ийм байдлаар ингээ яваад байх юм уу? Одоо энэ дараа дахиад засгийн газар дахиад одоо юун дээр нөөтийн хөнгөлөлт үзүүлнэ гэдэг энийг яриад ороод ирнэ. Тэгэхээр энэ хуулиа ингэж дахин одоо хэсэг бүлгийн лобби давтуулах маягаар шийдээд явах юм уу? Эсвэл энэ хуулиа одоо иж бүрнээр нь одоо тэр болгон гар хүрээд байдгүй тийм болсронгуй маягаар нь одоо энэ асуудлыг шийдвэл яасан юм бэ? Өнөөдөр нэгдсэн төрийн албан татврын хууль бол үндсэндээ нэг нь нөгөөгөө хуурдаг хууль шүү дээ. Нэг нь төлсөн болж нөгөөх нь авсан болж л одоо явдаг ийм л хууль. Техник ажиллагаа ихтэй эргээд өөрөө энэ бодлоо маргаа их гаргадаг ийм л одоо хуулийн заалт шүү дээ. Тэгэхээр энэ нэгдсэн төрийн албан татврын хуулийг одоо улам болсронгуй болгох тал дээр манай сангийн яам цаашд анхаараач. Зүгээр нэг ганц нэг одоо төмөс удаа мах гэж чөлөөлж хэсэг бүлгээр нь чөлөөлж нөгөө хэсэгт нь болохоор нэгдсэн төрийн албан татвараа тавьдаг ийм байдлаар биш. Ер нь улс орны ирээдүйд одоо чухал үүрэг гүйцэтгэж байгаа салбарууд дээр төрөөс одоо татвар санхүүгийн дэмжлэг үзүүлэх бодлогын хүрээнд энэ асуудлаа боловсруулахгүй бол зүгээр одоо хэсэг бүлгийн лобби маягаар асуудлыг ингэж оруулж ирж хэлэлцүүлдэг одоо хязээ болох юм бэ? Энэ асуудал дээр манай сангийн яам анхаармаар байна. Тэгээд нэгдсэн төрийн албан татврын хуулийг энэ хэсэгчилж тодорхой нэг ганц нэг нэр төрөл зааж оруулж ирдэг болоод энийг иж бүрэн системийн хувьд одоо шинжлэх тал дээр сангийн яам ажиллаж чадсан ийм саналыг хэлэх гэсэн.